Хөгтөнгөр радио. Сайны цаг. Комментиг контент болгоё гэсэн ураатай Хөгтөнгөр радиогийн цайны цаг эхэллээ. Энэ бол 2 дахь дугаар. Тэгээ эхний ээлжинд бол цайны цагийн хамгийн анхны дугаарыг манай хөтлөгч редактор Хатна Агийн 2 та бүхэнд хүргэсэн. За тэгвэл одоо 2 дахь дугаарыг Эма Туул 2 хөтлөн хүргэх гэж байна. За тэгэхээр цайны цаг энэхүү контентороо бид нөр өмнө нь бол маш гоё хөгжилтэй өөрсдөө одоо Хөгтөнгөр радиогийн баг хамт олноор оролцсон юм хөгжилтэй цагуудыг өнгөрүүлдэг байсан бол за энэ удаад бид нөр дандаа одоо Хөгтөнгөр радиод ирсэн комент сэтгэгдлүүдийг уншаад за тэгээд түүнд хариу өгөөд ер нь бол одоо үзэгч сонсогч тэ бүхэнтэйгээ ийм гоё эргэх холбоотой шууд харилцах гэсэн энэ утгаараа цайны цагаа хийж байгаа. За энэ 7 хоногийн дугаарыг бид хоёр Хөгтөнгөр радиогийн өнгөрсөн 7 хоногт сонсогч үзэгч та бүхэнтэй хүргэсэн подкастуудын одоо комментуудыг уншаад за тэгээ үзчихсэн сонсчихсэн хүмүүстээ хариултуудыг өгөхөөр бэлтлээ. За одоо өнгөрсөн 7 хоногт ямар подкастууд орлоо юм аа. За өнгөрсөн 7 хоногийн явсан дугаарууд энэ 7 хоногт бит хоёр бас орж байгаа нь хэцүү боллоо гэж бодож байна. Яг нь гэхээр өнгөрсөн 7 хоногт Туул бит хоёрын тусдаа хийсэн weekly podcast болоод хөтөж подкастын зочдын рийлүүд төлхөө орсон байна. За мөн радио кафе подкастын рил орсон байна. Энд бол тогооч нар орсон. Тэгээ сонирхолтой яриа бас өрнүүлсэн. Захим заллингийн тухай сэрэмжлүүлэг болгож албаны хүн орсон. Тэгэхээр эдгээр комментуудын одоо сэтгэлдлүүдийг бид уншнаа. Тэгэд яг ингээд уншаа сууж байгаатай адилхан Хөгтөнгөр радиогийн хөтлөгчид өөрсдийнхөө болон бусдын сэтгэлдлүүдийг уншаад яг өөр хоорондоо ингээд ярьдаг гэсэн үг. Жишээ нь ингээд Туулын зочин өнгөрсөн 7 хоногт нойрны хэмжээсэн шүү дээ. Тэгтэл ингээд үнэн байгаа байхгүй. Жишээ нь би унтахтаа их нойргууддаг. Гэтэл нойргуудж байгаа хүмүүст өгч байгаа зөвлөгөө гэсэн чинь өдөр унтахгүй байхыг зөвлөдөг гинэ. Тийш үү. Би өдөр унтчих юм бол тэр шүн унтна гэж бодоод ч яах вэ? Нэрээ тийм байна. Тийм биш тэгэл хоорондоо ингэж ярьдаг. Тэгэхээр бид хоёр ч гэсэн энэ зур сонсогчтойгоо яг ийм яриа өрнүүлнэ. За тэгээд ингээд ерөөхдөө харсан чинь хамгийн эхлээд бид хоёр нойрны эмч буюу одоо энэ миний хөтлөө хүргэдэг одоо weekly гэдэг нэг подкаст байгаа. За энэ бол шинжлэх ухаан тань мэдгэн подкаст. Энэ дээр нойрны тухай би нойргуудлыг одоо яг судалдаг, зөвлөгөө өгдөг энэ үздэг одоо энэ эмчтэй нь ярилцсан. За энэ бол Better Mind гэдэг нэг нойргуудл сэтгэл заслын эмнэлгийн сэтгэл зүйч эмчтэй ярилцсан. Эмч маань Мандах гэдэг эмэгтэй байгаа. За тэгээд эмчтэйгээ ярилцсан энэ ярилцлагын эхний одоо рил дээр нь ийм комментууд орж ирсэн. За энэ нь штэ гүн нойр буюу deep sleep-ийн талаар ярьсан. Тэгсэн чинь энэ дээр ингээд асуултууд гарч ирж байна. Эхнийх нь энэ подкастыг хайгаад олдохгүй байна. Устгацсан юм уу гэж эхлээд орж ирсэн. За энэ дээр нэг тайлбар хэлье. Юу вэ гэхээр манай Хөгтөнгөр радио эхлээд бүтэн дугаар тавигдахаасаа өмнө эхлээд рилүүд буюу тасцсан одоо яг хэрэгтэй ч юм уу сонирхолтой гэсэн ийм тасалсан хэсгүүдээ эхлээд төрүүлээд тавьдаг юм. Facebook пэйж дээрээ байршуулдаг шүү. За тэгээ байршуулсны араас нэг хэд хоногийн дараа эсвэл оройн ч юм уу одоо тийм хугацаатай бүтэн дугаар нь ордгийн шүү. Тэгэхээр бүтэн дугаар ороогүй байхад тасалсан яг хэсэг байршуулсан байхад устгацсан юм уу гэж асуувал за энэ үгүй ээ. Тэгээ хэсэг хугацааны дараа бүтэн дугаараа орно гэсэн үг. За энэ хүнд бол Азая Бат ингэж асуусан байсан. Тэгээд асуусны маргааш нөгөөдөр нь ч илүү бүтэн дугаар орсон. За тэгээд Deep Sleep-ийн талаар ярилцсан подкастын доор бол ийм голчлсон асуулт бол энэ байна. За тэгээ араас нь нэг цовингийн гурлын тухай орж ирсэн. Тэрийг чи унших уу? За тэгээ энд олон улсын тогооч Тэнгэр гэж тогооч юм байна. Тэгээд энэ цовингийн гурилаа өөрөө зурдаг бол зүрх. Бэлэн гурил авч хэрэгэлдэг болвол лайк гэж байгаа юм л да. Тэгээ хүн болгон айл айлын онцлогоос шалтгаалаад, ажлын ачаалаас шалтгаалаад янз бүрэл байгаа. Тэгсэн энд нэг орхол хавд орж гэж сонсогч нэг хэсэг бэлэн гурил авч хийж иддэг байлаа. Тэгээд яаж ч утсан бүхнийг өөрийн гараар хийсэн дээр гэж бодоод гэр бүлийнхээ төлөө гэд өөрөө хийдэг болоод удаж байна гэдгсэн. Бэлэн гурил анх гарсан даруйд бол сонин содон байсан шүү дээ. Гэхдээ нэрэл цовын хийн гэдэг бол хамгийн их ажил нь
гурилаа зурж хэлдэг. Тэгээ бэлэн гурил байна гэдэг амар санагдчихсан. Тэгээ би бас энэ сонсогчтой яг санал нийлж байна. Одоо ч гэсэн би 7 хоногийн ямар 7 өдрийн цовь хийх юм биш. Сандаа л нэг юм уу 2 өдөр хийж байгаа штэ. Тэгтэл өөрөө гурилаа зураад хийсэн цовин маш гоё. Одоо төмс гурил ногоогоороо ингээд салтсан сэвсгэр ийм болоод идэг. Тэгээ бэлэн гурилыг би бас гайхаад байдаг гэдэг үргэлжлүүлээд ярихгүй юу. Яг л адилхан зураал илдээл хайраал хэрчдэг л байлгүй дээ. Яагаад ингээд сонин бөөгнөрүүд идэг юм бол би ч одоо нэг л гал тогоондоо нэг л тогоондоо ингээд өөрөө хийж байгаа штэ. Тэгтэд ингээд ялгараад байна гэдэг бас л өөр байгаад байдаг шүү. Тэгэхээр юу гэх гээд байна нүглэр тантай санал нийлж байна. Цовин хийхдээ хөөрө гурилаа зурж илтвэл хамаагүй гоё боллоо. За ингэж бичсэн байна. Тэгэд зөв шүү гэсэн магтаалууд их байна. Би л ингэж онцоллоо. За тэгээд нөгөө лайкуудыг хэлэхгүй яваад байгаа шүү. Лайкууд маш их байгаа. За нөгөө лайкийн хэлбэртэй, зүрхтэй ч юм уу те ийм нөгөө комент үлдээсэн, зургийн хэлбэртэй үлдээсэнүүдийг нь орхиод байгаа шүү. Та нартай бүгдэнд нь баярлалаа. Баярлалаа. За дараагийн рeel болохоор зүүдний тухай. Нөгөө л манай нөгөө зочин эмч маань оролцсон. Нилээ хэдэн рeel тастаж хийсэн юм л та. Тэгсэн чинь дараагийнх нь зүүдний тухай байсан. Хүн өөрөөр зүүдэлдэг. Тэгээ зүүдэлж байх үедээ аз жаргалын дааврыг ялгаруулдаг гэсэн л дээ манай эмч. Тэгсэн чинь доор нь төгс баяр нанзан гэж хүн зүүдлэхгүй унтаж үзэх юмсан гэсэн байна. За мөн dry гэж эмхтэй стрессээс л бүх юм болж байна да гэд бичсэн байна. За түүний араас бас энэ хин ямар марк гэж байгаа юм бэ? За өмнөх нь бол уншиж чадсангүй уучлаарай. За таагүй зүүд байвал яах вэ гэсэн байгаа. Тэгэхээр энэ нөгөө би өөрөө ярилцсан хүний хувьд бол таагүй зүүд байна уу, таатай зүүд байна уу хамаагүй. Хүний өмнөх дандаа дурсамж нөгөө хадгалагдаад үлдсэн тэрнээс үүдээд тархинд үлдсэн тэр дурсамжуудаас үүдээд зүүдэлт юм байлээ. Зүүдний хэсэг нь дандаа үүрээр явагддаг гэсэн. Бид нар шүн дундад зүүдлээд байна уу гэхээр үгүй юм байлээ. Дандаа үүрээр зүүдэлдэг. Тэгэхээр таны өчигдөр учирсан эсвэл бүр хэдэн жилийн өмнө болсон явдал ч юм уу энэ бүхэн чинь зүүд болж ирдэг гэсэн шүү. За энэ дараагийн рилээс хөтлөгч Ганзаргийн бэлтгэсэн өөрчлөлт подкаст өнгөрсөн 7 хоногт бас оржээ. Энэ их чухал сэдвээр ярьсан. Цагдаагийн ерөнхий газрын урьдчилан сэргийлэх албаны ахлах мэргэжилтэн хошууч Жаминдорж цахим залилангаас урьдчилан сэргийлэх гэсэн энэ сэдв байсан. Тэгэд энэ подкастыг би Real-ийн төдийгүй ер нь бол сонссон. Яг гэвэл хүүхдийн утсанд, томчуудын утсанд ирэхээс гадна өсвөр насны хүүхдүүдийн утсанд тийм залилангийн шинжтэй мессежүүд ирээд идэг юм билээ. Тэгээ манай том охины утсанд мессеж ирээд тэгснэ ийм юм явуулах юм бол нэгжий чинь хүүхдүүд ч өөрхийн нэгжээр л ярьж байгаа шүү дээ. Нэгжий чинь тэд нугалж өгөнч гэсэн гинүү. Тэгээд би аав ээжтэй хэлээгүйгээр ингээд нэг чи явуулаад нэг чи алдсан гинэ. Тэгэнгუут нь бид хоёрын ч гэсэн алдаа. Ягаад гэвэл утсанд нь цахимаар ямар нэгэн мессеж чат ирж байгаа тохиолдолд тэр даалгаврыг биелүүлж болохгүй гэдгийг суулгаж агаад хангалттай хэлж өгөөг байгаа байхгүй. Тэгэхээр би энээс өөр ямар залилан байдгийг юм байна. Энд чинь хүүхдүүд байтугай томчууд өртөөд хичнээн тэр бом хичнээн 100 саяар нь алдаад байгаа юм чинь гэж одоо сонссон. Тэгэхээр нөгөө ятгах тусам нэгтэл илүү. Тэрнтэй яг адилхан. Хүн даалгавар биелүүлээч, хэд нугалж өгнө. Одоо тийм хонжуур хожлоо, тэдэн хувийн одоо шилжүүл энэ төр бол ерөөсө худлаа. Үнгүй юм юулээ хулганы хаахынд үнгүй юм гэдэг шиг үнэхээр тэгж болохгүй шүү. Тэг бүр гайхаад яагаад тэр их мөнгөтэй хүмүүс тийм их мөнгөө зүгээр захимаар хандж байгаа хин нэг нь л итгэж шилжүүлээд байна вэ. Энэ подкастыг бас бүтнээр нь сонсоорой. Хэрэгтэй юм их ярьсан. За дараа нь хөтлөгч Ганзаргийн бэлтгэн хүргэдэг подкаст өөрчлөлт нэртэй подкастын энэ өнгөрсөн 7 хоногийн зочноор Дуу театр төслийн санаачлагч Улаанбаатар театрын гоцлол дуучин Отгон болд оролцсон. За тэгээд Отгон болдын энэ ярьсан ярилцлага бүтнээрээ бол YouTube сайтад орсон байгаа. За энэ доор нь бол эрхэмдүүдэд амжилт хүсье. За good гэсэн ийм эможи энтер сэтгэгдэл бичсэн байна. За дараагийнх нь бас минийх байна те би уншиж үргэлжлүүлээд. За энэ болохоор нөгөө гүн нойрны тухай. За тэгээд эд эсээ эрүүлжүүлж илүү залуу байхыг хүсвэл гүн нойроо чанартай авах хэрэгтэй. Энэ гүн нойр гэдэг нь 22-оос тэг 2 цагийн хооронд хилдэг юм аа. Яг энэ хугацаанд л хүн унтах хэрэгтэй гэж байна. Энэ хугацаанд бүх бие махбод одоо нөгөө өчигдрийнхөө алдсан эсүүдээ сэргээж идэг, тарих гоё амарж идэг, маргаашийнхаа одоо
маргааштай бэлдэж байна л гэсэн үг. Бүх хэд эрэхтэн чинь. Тийм байна. Саяын цайны цаг эхлэхээс өмнө хоёулаа ярьжсэн шүү дээ. Би орой унтахдаа 10 цаг гээл уг нь би уцаа аль болох үзгээ болиё гэд ор дээрээ засаад хөвтдгийн. Яг тэгэхээр өглөө хүүхдүүд хичээлтэй байдаг болохоор. Тэгэхэд ер нь бол унтахгүй шүү. 22 цагаас шөнийн 2 цаг хүртэл яг саяын гүн нойрны цагаар би сэргэн байж байдаг. Тэгээд тэрнээс хойш үүрээр за ихэвчлэний 3 цагийн үед унтлаа гэж бодохоор нойр дутуу гүн нойр байхгүй амарсан мэдрэмжгүй босоод ир. Тэгээ маргааш өглөө нойр дутуу хүн ямар идэвлээ нулимсэн зээлгнээл нэг ингээл ядрангуу одоо ингээ чам руу харсан бол нүдийн ингээд тогтчих шинжтэй ийм болчиход байгаа юм. Тэр энэ үнэхээр болохгүй нэ. Болохгүй. Яг хүн сайн унтах юм бол унтъя гэвэл 22-оос тэг 2 цагийн хооронд унтах хэрэгтэй. За гүн нойрыг deep sleep гэж нэрлэдэг. За энэ хугацаанд хэрвээ EMA шиг хүмүүс байгаа бол яг юунаас болоод нойроо хугаслаад байна гэдгээ эхлээд шалтгаан олох хэрэгтэй. Яма бид хоёр яг түрүүн ярилцсан. Чамаас юунаас болоод байна гэ би нэг хэд хэдэн асуулт асуусан чинь. Ажлаас болоод стресс, бодол. Тий. Тэгэхээр хэрвээ та стресс, бодлоос болоод яма шиг унтаж чадахгүй байвал унтаж чадахгүй байвал орой унтахынхаа өмнө цаасан дээр тархинд бодогдоод байгаа бүх бодол, стрессээ цаасан дээр гаргах гэдэг юм байл шүү. Мэргэжлийн эмч тийг зөвлөсөн. Тэгээ цаасан дээр гаргаад орлогоо ор гэсэн. Маргааш өглөө нь эфиртэй байгаа тохиолдолд, маргааш өглөө нь зочин төлөвлөсөн тохиолдолд за одоо бүр нойргүй хонсон гэдэг нь баг гарцааг болдог. Тэр зочинтойгоо юу ярих вүлээ, яаж эхлээд, яаж дуусгах вүлээ гэд асуултаа бэлдээд байгаа юм шиг баг. Тэгтэл түүнийг нэг хоёр асуулт санаанд байгаад байгаа бол биччихэн л дээ. Одоо би энэ аргыг хэрэгжүүлнэ. За хэрэгжүүлээрэй. За энэ дараагийн зочин миний урьсан зочин байна. Хөтөж подкаст, хөгжим судлаач ганц цэцэг гэж судлаачийг урьсан. Тэгэд энэ хүн нэг хүний бичснээр энэ комент байсан. Хөгжим судлаач, хүн судлаач танд маш их баярлалаа гэсэн байсан. Тэг хүүхдүүдэд яаж хөгжмөөр хүмүүжүүлэх юм бэ? Яаж төлөвшүүлэх юм бэ? Түүний давуу талыг ярьсан. Тэгэд монгол хэлээ сурахын давуу тал, хөгжим ойлгохын давуу талыг ярьсан энэ хэсэгдэр нэг сонсогч ингэж бичсэн байжээ. Амгаа амгалан гэдэг сонсогч байна. Ёстой үнэн шүү. Үнэхээр ухаалаг сурамж өгсөн таньда баярлалаа. Манай хүү 3 дугаар ангид сурдаг. Яг энэ багшийн үг үйлдэлийг хилээд байдаг байхгүй юу да. Зөв бичээд, зөв уншаад, зөв бодоод төгс сурвал яах нь вэ? Цаашдаа гадаад хэл сурах гээд хүүхдүүдэд дөхөн болж байгаамаа гэсэн энэ санаа. Эхлээд монгол хэлээрээ маш зөв зэгцтэй ярьж сураад, зөв бичгийн дүрмийг ойлгоод түүний дараа яг одоо хүмүүсийн шуураад байгаа хэл гэдгийг сураач. Тэгхийн бол монгол хэлээ төгс ойлгосон хүмүүс гадаад хэлээ төгс эзэнсэн юм шиг одоо ухамсартайгаар сайн сурах нь л дээ. Ийм ойлголтыг хэлсэн энэ сонсогч. Наа чи яг зөв. Яагаад гэвэл энэ ерөөсөө энэ нөгөө гадаадд амьдардаг монголчууд хэлдэг байхгүй. Хүүхдээ би монголч хэлгүй одоо ингээд шууд гадаад хэлтэй юм гадаад сэтгүүтэй болгоод байна. Бид нэр монголоор гоёх хэрэгтэй гэд аягүй олон миний ойрын нөгөө хамаатнуудад ийм зүйл тохиолдод байгаа болохоор бүр тэхээс гэж байгаа юм шиг монгол хэлийг багш авч байгаа заадаг шүү дээ гадаадд. Тэгээ манай монголчууд нэг нэгэндээ бас монгол хүүхдүүдтэй монгол хэлийг заагаад явж илаа. Гэтэл бид нэр монголдоо байгаа хэрнээ монгол хэлээ гүйцэд сурахгүй байгаа бол энэ бас жоохон таагаргалтай асуудал шүү. За дараагийн юг унших уу би? Тэг. За энд нэг орхигдсан байгаа. Энэ нөгөө хоол хийхэд мэдлэг чадвар эрүүл ахуй сахилга бат хамгаас чухлаа гэд энэ подкаст зочин хан гард Godfather рестораны ахлах тоогооч Mongolian National Team багийн ахлагч энэ подкастын нөгөө радио кафе подкастад оролцсон. За хөтлөгч нь Одон Туяа байсан. За энэ рeel орсон. За тэгээ энэ ярилцлагын доор болвол алга таашаалт супер гэсэн сэтгэл хамгийн чухал материал биш шүү гэсэн ийм сэтгэлдлүүд орж ирсэн байна. За энд нэг одоо нэг хөгжим судлаачийн дараагийн нэг агуулга байгаа юм. Гидсэндээ ураг тээж байгаа, хүүхэд тээж байгаа ээжүүдээ аль болох сайхан хөгжим сонсож, сайхан юм бодооч гэсэн байсан. Тэгэд энийг өөрийнхөө амьдралаар жишээ татаад ярьсан байсан дээр энэ сонсогч их гоё юм бичсэн байна лээ. За оюун түлхүүр доохүү гэж сонсогч. Чадах чинээрээ гүн ухааны ном унших мөн сонгодог хөгжим сонсдог байсан. Одоо 2 удаагийн дэлхийн аврагтай болсон. Гоё. Ёстой зөв ярьж байна. Олон ээжүүд бүгдээрээ сонсороо гэсэн байсан. Тэгсэн чинь энэ хүн өөрөө гоё гүн ухааны ном уншиж сонгодог хөгжим сонсож байсан. Тэгээ магадгүй хүүхдийн би одоо урлагийн ч юм уу, спортын ч юм уу те дэлхийн аврагын 2 удаа дэлхийн авраг болсон байгаа юм. Тэгэд энэ хүн бас яг энэ хөгжим судлаач ганц цэгтэй адилхан үр дүнгийн хүртсэн ээж ингээд санал сэтгэлээ илэрхийлсэн байгаад бас баярлалаа танд. За гоё сэтгэлээ тий. За энд нэг рилийг би өөрийнхөө рилийг онцлоод
ярихгүй бол болохгүй нэ. Энэ нөгөө мелатонин гэдэг эмний тухай weekly podcast-аар ярьсан байхгүй юу? Манай эмч маань, мандах эмч маань. За тэгсэн чинь энэ сүүлийн үед нөгөө мелатонин гэдэг эмийг хүмүүс унтахгүй байгаа учраас уугаад байгаа. Гэтэл энэ эм чинь ямар учиртай юм бэ гэдгийг нь тайлбарлалцъя. Тэгээ зүрхний их удаан хугацаагаар уугаад байвал зүрхний эмгэгтэй болдгийм байна. Хэдий ургамлын гаралтайч гэлээ гэсэн. За тэгсэн доор нь нойр хүрэхгүй тогтмол уудаг. Өөрөөр яаж нойртой болох вэ? Зөвлөөд өгөөч. Энэ эмчтэй яаж холбогдох вэ? Энэ дугаарыг яаж бүтэн үзэх вэ? Мелатонин байнга уувал организм өөрөө үйлдвэрлэхэ болдог гэж ойлгосон. Хаяал гэхээс байнга уух нь дэмий гэд ингээд нэг нэгэндээ зөвлөөд за сингс үх үсрээ, үерээ. За тэгээд төвшин түр майк, оюун чимэг, лам сүрэн гэд ингээд хүмүүс за тэгээ нацаг бата баярлалаа хэрэгтэй мэдээлэл байна. За ямар өөр юм байж болох вэ гэж асуусан гэх мэтчлэн цэцэг маа цэдэв чимэд лам жов чимэд гэд ингээд олон сонсогчид бичсэн байна. За тэгээд дугаараа бүтэн сонсоорой. Өөр имээр орлуулахаас илүүтэй өөрөөрөө унтах гэд үзэх оролдлого хийвэл илүү чухал юм байлээ. Гэдгийг дахиад нэг хэлье. За энэ хүмүүсийн сэтгэгдэл дотор энэ дугаар хаана байна вэ? Орсон уу гэж асуугаад байдаг. Энэ Хөх Тэнгэр радио пэйж дээр байгаа рилүүд бүгдээрээ Хөх Тэнгэр YouTube суваг дээр сонсогчдоо тавигдсан байдаг юм аа. Та бүхэн Хөх Тэнгэр гэж кириллээр хайгаад YouTube суваг одоо ингээ бүх он цаг дараалалаараа байж байгаа. Ингээд хөтлөгч ганзэргийн өөрчлөлт, хөтлөгч туулын weekly, хөтлөгч Аймагийн өөрчлөлт, хөтлөгч Хатнагийн Хөх Тэнгэр подкаст гэдэг ингээ бүр тус-тустай ангилсан ийм фолдрууд ч гэсэн байгаа. Маш зэгцтэй байдаг. Тэгэхээр та бүхэн ороод ерөөс нь энэ 7 хоногийн эхнийхийг үзнэ үү, сонгоод үзнэ үү, та бүхний дурын хэрэг байдаг шүү. За одоо ингээ явж итэл Туул бит хоёрын өндөр өсгийт подкастын зочин орж ирсэн. Туул эрхсийн сэтгэлүүдээс нэгийг эхлээд онцлох уу? За тэгээ эрхэс хаач юу. За эрхэс энд явж байна. За эрхэс маань болохоор их сонин содон зочин байсан. Яг гэвэл эрэгтэй хүн нүүр будна гэдэг их сонин. За бид хоёрын хувьд бол бас л сонирхолтой байсан. Тий. За тэгэнгүүт эрхэсийн одоо энэ рилийн доор за энэ юу гэдэг нүүрэ будуулсны дараа өөртөө таалагдж байх хамгийн чухал гэсэн байна. За энэ рилийн доор сайхан зөвлөгөө байна. Баярлалаа, ажлын амжилт хүсье гэсэн байна. Будалтын хичээл заагаад өгөөч ээ. 60 настангууд гэсэн байна. За яг үнэ мундаг мейкап артист гэж боддог шүү гэд ингээд амжилт хүссэн ийм рилүүд байлээ. За тэгээд нөгөө хамгийн гол нь хүмүүсийн сэтгэлдлийг ингээд нийтэд нь харахаар энэ хүнтэй яаж холбогдох вэ? Яаж нүүрээ бодуулах вэ гэд асуусан байсан. Одоо нөгөө шинэ жил болох гэж байна тий. Тэгэхээр яг энэ хажууд одоо бид хоёр гаргаад ирээд дэлгэцэн дээр мейкап артист эрхэс мейкап артист эрхэс гэдэг. За энэ артисттай холбогдох одоо линкийг гаргаад тавьчих. Тэгээ пэйж рүү нь холбогдоод чат хэсгээр нь холбогдохоор өөрөө хариу өгөх бах. Тэгээд эрхэстэй шууд холбогдоод эсвэл утасны дугаар нь шууд чат дээр нь гарч ирдэг юм байлээ. Сайн уу гэж бичингүүт гараад ирж илээ. Тэгээд бичээд үзээрэй. Тэгээд утас руу залгаад яаж холбогдох вэ? Яаж бодуулах вэ? Яаж хичээл залах вэ гэд илүү дэлгэрэнгүй лавлаарай. За дараагийн эрхсээс одоо тасалж авсан хэсэг байна. Нүүрээ будах гэж гурилддгийн байна да гэсэн хэсэг байгаа. Энэ үнэхээр эмэгтэйчүүдийн дунд хөөхөн талцал явуулсан. Энд нэг сонсогч ингэж байгаа энэ Догийн амина байнга мэрэгжлийн төвшөнд гэж бодно гэж юу байх вэ гэд хөөхөн дэмжигчтэй. Гэхдээ нэрэ байнга мэрэгжлийн төвшөнд бодно гэж байхгүй. Тэгээ энэ эрхэс бас өөрөө хэлжсэн шүү дээ. Үнэхээр жилдээ ганцхан удаа шинэ жилээр л нүүрээ боддог эмэгтэйчүүд маш олноороо байдаг шүү гэд зөвхөн рил гэдэг чи одоо минутаас минут 30 секундэд сонирхолтой гэсэн агуулгыг тавьчихж байгаа юм. Та тэр хүний дэлгэрэнгүй бол бүтнээр нь сонсоход энэ хүний тухай нэрээ яг юу ярьсан байна гэдг нь 100% гараад ирнэ. Тэгсэн энд нэг сонсогч бас хөөрхийн битсэн. Оюун бямдарч чи агуу зураач л да. 3 цэг айлгмаар эхэлж байгаа байхгүй юу? Тий. Айхаар эхэлсэн би. За юу их нүү гэд байж идэл би чамайг нүүрэн дээр зураг зурдгаа гэж хүндэлж авдаг. Цэг. За гэтэл гэрэл сүүдэр уусгалт өнгийн тухайн хүнд гайхамшигтай тохируулж зурдгийн байна лээ гэд энэ өөрөө ингээд харахад бол нас тогтсон эмэгтэй байгаа юм. Тэгсэн хэрнээ энэ залуу артистыг хүндэлдэг. Тэгээд хүнийг нүрийг будаад яаж өнгө оруулдаг, яаж өөрчилдөг гэдгийг аль хэдийн мэдсэн ийм хүн байсан. Тэгсэн чинь энэ бас нэг эмэгтэй хишгэ
тэр бүх юмыг чинь авах мөнгөнд хаа байна гэд инээсэн байгаа юм. Тэгээд нэрэл хүн юмыг хөнгө хүлээж авах хэрэгтэй шүү дээ. Яг артистийн хэмжээнд бодог шунхыг, багсыг тэр чигээр навна гэвэл үнэхээр санхүүгийн асуудал ч гэсэн хөндөгдөн. Тэгээд энэ бүтэн подкаст дээр бид хоёрын санхүүгийн асуудлаар бас ярьсан байгаа шүү. Та бүтэн дугаарыг үзээрэй. За дараагийн рeel нүүрний будалд тухайн хүнийг ямар хүн бэ гэдгийг илэрхийлж байх ёстой гэд бас ирэхээс ингээ ярьсан. Яг хэсгийг нь тасцсан. Тэгсэн чинь энэ доор бол үнэхээр 100% итгэлтэй хүн байна. Хийдэг зүйлдээ цаанаасаа л гоё байна мэн. Ингээл гоё мундаг залуу шүү гэж битсэн чинь энэ дунд нь за бас бодуулмаар байна л гэсэн байна. За яг тэгдэг шүү. Зарим нь одоо дарвайтал будаад гэх. Дарвайтал будаад гоё харагдаад. Зарим нь бүр муухай харагдаад байдаг гэдэг. Ингээд яг энэ үгийг яг хэлмээр санагдлаа л та. Яа тэгэхээр угаасаа л энд ингээд бичсэн байгаа юм чи. Тэгээд нэрэл бид нэр ингэж ярьдаг шүү дээ, тий. Зөв бодох уу, буруу бодох уу, дараатал бодох уу, үгүй юу гэдгийг чинь энэ мейкап артист хэлээд өгсөн. Тий. Хиндэн зохио, хиндэн зохихгүй ээ гэдэг. Эрхсэн яриан дундаас бас нэг юм анзаарчихсан. Энийг ч гэсэн эмэгтэйчүүд асуусан байсан. Тэгж ярих юм бол манай Монголын энэ хатуу ширүүн шороотой хүйтэн уур амьсгалт чинь үдийн хэмжээний арьстай хүмүүс байгаа нэхэн биш үү гэсэн ийм комментууд байсан. Энийг бас эрхэс өөрөө хэлсэн шүү дээ. Би ч гэсэн эмэгтэйчүүдийнхээ нүүр арчилгаа ингэж өөртөө арчаатай нүүрээ ингэж явж байгаад нь гайхдаг. Яагаад гэвэл манайх чи ийм утаа шороо хүүтэн байхад чинь нүрээ ингэж авч явдаг манай эмэгтэйчүүд ундаг шүү гэсэн байсан чинь бас тий нэрээ тийш тий гэдээ бас ингэж хүлэн зөвшөөрсөн. Тэгээд доошогоо ерөөсөө ингээд үргэлжилж байгаа нь ерөөсөө бодуулж үцгээсэн. Бодуулъя л да, уншуулъя да гэдэг нэг уншуулна гэдэг. Тэр хөөрхөн байсан. Рилээ үзүүл ойлгох шүү. За энэ уншуулна гэдгийг. Би уншуулмаар байна л гэдээсэн тий. Би уншуулъя гэлээсэн. За энэ Rose, Овгмид Пүүжэ, Халуун, Эрка Дамб, Даштулам, Осрон Дамб гэдэг ингээд энэ мэтчлэн хүмүүс бол дандаа бодуулж үзгээ хайг нь хаана байна гэдээсэн. За яг энэ доор дахиад линкийг тавьчих. Тэгээд эрхэстэй мейкап артист эрхэстэй холбогдвол тэгээ пэйжээр нь холбогдоорой. За ингээд Туул бит 2 сая Хөх тэнгэр пэйж дээр тавигдсан рилүүд дотор сонсогчд маань ер нь ямар саналтай байдгийм бэ гэдгийг уншсан. Мэдээж сайн муутайгаа сав дүрдэг хойно энэ дотор болохгүй байгаа юм биш үү, үгүй юм биш үү, санал нийлэхгүй байна гэсэн сэтгэлдлүүд бас их байсан. Тэгэхээр тэр бүгдийг ч гэсэн бид хүлээж авч авах гээхий ухаанаар хандаж, засаж, болохын засаж ингээд үргэлжлүүлээд ажиллаа хийгээд зочтой урьдаг шүү. Тэднийг нь бид нар анзаардаггүй юм гэж бити бодоорой бид хардаг шүү. За ингээд YouTube руугаа гээс халт шагаа гатхыг. За YouTube-ээр сонь сайхан юу байна гэсэн манай YouTube сайт дээр Хөх тэнгэр радиогийн YouTube дээр болохоор нүрэ бодуулсны дараа өөртөө таалагдж байх нь хамгийн чухал гэдэг одоо бид хоёрын сая ярьсан мейкап артист эрхэстэй ярилцлагын бүтэн дугаар орсон. За энэ дээр комент хэсэгт нь сайхан зөвлөгөө өгсөнд баярлалаа. Нэрэ хадгалалт чухал шүү гэдэг одоо нэг нүүр бодохын талаар л за ёстой мэдрэмжтэй мундаг артист санагддгаа гэд. Мэдрэмж нь үнэхээр тулцсан залуу шүү гэд. За маш сонирхолтой байлаа. Яг үнэндээ хоёр хөтлөгч мэдрэмжгүй асууж ийн гинэ бит хоёрыг. Яриа нь бол биш л байна гэж байна. За уучлаарай. За цаашдаа анхааръя. Тэгээ мэдрэмжтэй болох гэж хичээнэ. За эрхэстээр юм байна. За энд хөгжим судлаач ганц цэг энэ YouTube-д бичлэгээ оруулахдаа хөгжмөр сэтгэл зүгээ ангаагаа зогсохгүй бие чидгийх боломжтой гэсэн ийм гарчигтаа оруулсан. Энд нэг сонсогчийн сэтгэлийг хуваалцъя. Хишиг сайхан Батуйг гэсэн энэ сонсогч баярлалаа, гоё дугаар байлаа. Аялгүй хөгжим яахааргүй сэтгэл зүй тухайн мөчийн долгионтой маш их холбоотой байдаг. Заримдаа яг ямар дууг би шууд алгасаад ямар дууг илүү их хүлээж аваад дахин сонсоод байна гэдгээ сүүлийн үед илүү их анзаарч байна. За сүүлийн үед би нэг ингээд байгаа юм байна да гэдэг дүгнэлт хийж болох юм шиг санагдаад ирсэн. Гэтэл энэ дугаарыг сонсоод олон зүйлийн учир тайлагдлаа гэсэн байна. Нэрээ ямар дуу сонсоод байгаагаар нь тэр хүн ойрын үед сэтгэл зүй унаад байгаа мó, босоод байгаа мó, бүтлгүү дурлалтай учраад байгаа мó. Би бүр энийг бүрийг хэл те. Бүр яг ярих гэж суугаад хүлээжсэн чи яма хэлчлээ. Яг өнөөдөр би Эмаг юм уу одоо тэнд найруулагч дэгийг сонсож байгаа дуугаар нь за чи яг ямар дуу сонсож байна гэдгээр нь таны сэтгэл зүй яг юм байна гэж би ерөнхийд нь анзаарч болж чадна. Нэр яг мэдэгддэг байхгүй.
Яг мэдэгддэг те. Тэгсэн чинь бид өөрсдөө ингээд анзаарсан байдаг. Адгалаал өглөө хамгийн түрүүнд сонссон дуу тэр өдөржингөө амд аялагддаг штэ. Тэгэхээр болж өгвөл бүр санаатаагаар сайхан дуу тэр өдрийн эхлэл сонсч юмэр юм шиг байгаа. Гэтэл энэ нь ингээд аль хэдийн шинжлэх ухаанаар нотлогдоод ямар тархиндаа яаж нөлөөлдөг гэдгийг чинь бүр ингээд дэлгэрэнгүй яриад өгсөн юм байна. За нөгөө нэг нойр гүдлийн эмч, сэтгэл засалч эмч мандахтай ярилцсан бүтэн дугаарын доор YouTube дээр thank you гэсэн байна. Зүрх таржээ. Баярлалаа. Маш их хэрэгтэй мэдээлэл өглөө. Баярлалаа гэд. Энэ нөгөө нэг YouTube сувгийн сонсогчдын нөгөө бичиж байгаа хүмүүсийн хаягийг унших гэхээр айгүй урт байгаа байхгүй юу? Яг тэгэхээр Gmail интерээр ингээ орсон байна. За тэгээ ийм сэтгэлдлүүд дандаа баярлалаа, баяртай гэсэн сэтгэлүүд байна. Аха. За ингээд сонсогчдоо Хөгцөнгө радиогийн хөтлөгчд цайны цагаараа комментиг контент болгоё урайтаагаар сонсогчтойгоо эргүүлсэн санал сэтгэлдлүүдийг ингээд ээлж дараатаагаар уншаад ах юм аа. Та бүхэн бидэнтэй холбоо барьж асуултаа асууж ярилцаарай. Сайхан урмын үгээ хэлээрэй. Болохгүй бол бас тэгээд нуугаад явах вэ? Ийм байна, тийм байна гэд хэлээд яваарай. Бид дор бүрнээ засахыг хичээгээд аль болох 7 хоног тутам та бүхний бичсэн санал сэтгэлийг уншаад ингээд мэдрэмжээ хуваалцаад явна. Баярлалаа. За тэгээд дахиад нэг сануулъя. Хөгцөнгөр радио гэж кириллээр бичээрэй. За ингүүл манай пэйж гараад ирнэ. За Хөгцөнгөр радио гэд бичвэл манай YouTube-ийн бас сувг гараад ирнэ. За бид нар бас IG-тэй байгаа. Хөгцөнгөр радио IG-т нэгдэрэй. За тэгээд тэндээс бас одоо бид нар шинэхэн контентуудаа байршуулж эхэлнэ. За тэгээд бид нартэй чат хэсгээр нь холбогдоод асуух асуулт байвал холбогдож болно. Бид нартэй холбогдох дугаарыг авч болно. За тэгээ бид нар манай 9 хөтлөгч байна уу? 7 баха. 7 хөтлөгч редактор. За тэгээ найруулагч гэдэг бид нар ерөөс продюсер гэдэг аруулаа байна тий. За тэгээ 10 сайхан шижгэнсэн залуучууд маань бол улам илүү хичээж та бүхэндээ хэрэгтэй контентуудыг, подкастуудыг хүргэх болно. За тэгээ бас нэг юм хэлэх гэжсэн чи бидний уураштай хоёлаа. Юу илээ комментиг контент болгоё. Комментиг контент болгоё гэдэг ураатай. За ингээд хамт байсанд баярлалаа. Хөгцөнгө радиогийн хөтлөгч Туул, өөрийн гэсэн Weekly подкасттай, Хөгцөнгө радиогийн хөтлөгч Ама, хөтөж подкасттай, дундаа нэг өндөр өсгийд подкасттай. Одоо дахиад дундаа нийлээд нэг цайны цагтаа болж байна. За ингээд дахин уулзаадай хамт байсанд баярлалаа сонсогчдоо. Баярлалаа баяртай.